Зэв Эв Партнерс компани. Бидний үүрэг бол эрсдэлийг оншилж ирээдүйг бүтээх явдал юм. Хөгжил дэвшил бол зөвхөн өнөөдрийн хэрэгцээ биш. Маргаашийн боломжийг өнөөдөр бүтээх үйл явц юм. Эрчим хүч, үйлдвэрлэл, дэд бүтэц. Эдгээр салбарын тасралтгүй ажиллагааны ард найдвартай технологи, инженерийн шийдэл оршдог. ZW Partners компани нь инженеринг технологийн шийдэл, тоног төхөөрөмжийн нийлүүлэлт болон мэргэжлийн зөвлөх үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг үндэсний компани юм. Бид Австри, Герман, Орос, Франц, Израиль зэрэг улсын дэлхийд танигдсан үйлдвэрлэгчдийг Монгол улсад албан ёсоор төлөөлөн ажиллаж байна. Бидний зорилго бол олон улсын дэвшилтэт технологийг Монгол улсын хөгжилд нутагшуулах явдал юм. Манай компани нь инженерийн зөвлөгөө, төслийн төлөвлөлт, тоног төхөөрөмжийн нийлүүлэлт, суурилуулалт, сургалт, борлуулалтын дараах үйлчилгээ зэрэг олон талын үйлчилгээг үзүүлдэг туршлагатай хамт олон билээ. Энэ бүхэн нэг цэгээс, нэг стандарттай, нэг зорилготой, найдвартай ажиллагааны төлөө. Австри улсын Бауэр компани албан ёсны төлөөлөгч. Дунд болон өндөр хүчлийн кабелийн туршилт, оншилгоо, гэмтэл илрүүлэлтийн дэлхийд тэргүүлэгч технологи. Газар доорх үл үзэгдэх эрсдэлийг өндөр нарийвчлалтай илрүүлнэ. Цаг хугацааг хэмнэнэ, эрсдэлийг бууруулна, найдвартай ажиллагааг нэмэгдүүлнэ. Пергам инжиниринг. Оросын холбооны улсын Пергам инжиниринг компани албан ёсны түнш. Кабелийн гэмтэл илрүүлэх систем, үйлдвэрлэлийн хяналт шинжилгээ, инженерийн оншилгооны шийдлүүд, орчин үеийн хэмжилт, хяналтын технологийг Монголын зах зээлд хүргэж байна. Бид эрчим хүчний кабель, төмөр замын дохиол холбооны кабель, шилэн кабелийн шугам сүлжээний гэмтэл илрүүлэлт, оншилгоо, техникийн үнэлгээг олон улсын түвшний тоног төхөөрөмжөөр гүйцэтгэдэг. Neumann and Esser. Герман улсын Neumann and Esser компани албан ёсны төлөөлөгч. Компрессорын систем, эрчим хүчний инженерчлэл, үйлдвэрлэлийн тасралтгүй ажиллагааг хангах найдвартай шийдэл. USA. Герман улсын USA компани албан ёсны төлөөлөгч. Нам болон дунд хүчлийн цахилгаан тоног төхөөрөмж, трансформатор, хуваарилах байгууламж, цахилгаан хангамжийн ижил бүрэн шийдэл. Манай баг. Амжилттай төсөл бүрийн ард чадварлаг инженерүүд байдаг. Манай баг харилцагчийн хэрэгцээг ойлгож, хамгийн оновчтой шийдлийг боловсруулж, төслийн бүх үе шатанд мэргэжлийн дэмжлэг үзүүлдэг. Бид зөвхөн бүтээгдэхүүн нийлүүлдэггүй. Бид урт хугацааны хамтын ажиллагааг бүтээдэг. Ирээдүйг бүтээхэд зөв технологи хэрэгтэй, зөв түнш хэрэгтэй, зөв шийдэл хэрэгтэй. Зэв Эв Партнерс компани. Инженерийн шийдэл, дэвшилтэт технологи, найдвартай хамтын ажиллагаа. Ирээдүйг хамтдаа бүтээе.